Umsturvalmumstück. Тухай өгүүлнэ. Дүн сайны миний үзсэн бичлэгийг YouTube сувгийн 3 сарын өмнө постлсан байна. Яг 3 сарын хугацаанд нийтдээ 18,000 гаруй хүн энэ бичлэгийг үзсэн байна. YouTube сувгт за хүүхдийн хүмүүжилд сөргөөр нөлөөлөх гэмт хэргийн шин чанартай, гэмт хэргийн хитрхи детальчилж өгүүлсэн энэ мэд нэвтрүүлэг контентууд өдөр бүр ямар ч шүүлт үүргүйгээр постлогдсоор байна. Цахим орчноос хүүхдүүд энэ мэд зохисгүй ёс бус мэдээ мэдээлэл авснаар тэдний ааш цан өөрчлөгдөх хүмүүжлийн доголдол үүсэх эрсдэлтэй. Тэрч бүхэл тэдний ертөнцийг үзэх үзэл суртал нь өөрчлөгдөх аюултай гэдгийг судлаачид хэлж байгаа маа. 8 настай хүүгийн ээж пүрүвсүрэн хэлэхдээ яг үн шиг нэвтрүүлэг эсвэл өнгөн талаасаа хүүхдийн кино мэд харагддагч цаад утга санаа нь гэмт хэрэгт уруу татсан бичлэг контент олон байдгийг хэлж байна. Ийм бичлгүүдийг хүүхдэд үзүүлэхгүй тулд YouTube сувг дээр тохиргоо хийдгээ ярьж байлаа. YouTube-ийг их үздэг. Зарим нэгэн үзсгийг найз нартаа сонирхуулаа тий. Одоо энэ дэр ийм бай, тэгвэл ийм бай гэж зарим нэг үйлдэлүүдийг одоо ингээд бие биендээ гаргах ч юм уу тий. Сургуулийн орчин туршиж үзэх ч юм уу, гаргах ч юм уу. Одоо бие биенийхээ хоолны төвөнхөндөө дарах ч юм уу, хуруу гарын дарж үзэх ч юм уу, чангаах ч юм уу, ийм үйлдэлүүд бол гарах магадлал бол өндөр байдаг. Би бол одоо юу гэдэг нь сүүлийн үед нэг baby care гэдэг нэг тохиргоогоо тий. Тэрэн дээр болохоор нэг одоо эцэг эхчүүд тэрэн дээр нь хүүхдийнхээ үзэх хэмээ цензуртайгаар тохиргоо хийх юм уу те. Одоо энэ сэдвийг үзүүлэх нь энийг үзэж болох уу гэсэн тохиргоо хийж өгөхгүй бол тэр лөө нэг хүүхэд хандлт хийгээд орсон тохиолдлууд дараа дараагийн удаа сонирхоод гээд тэрнээс илүү нөгөө одоо тэрнээс сөрөг мэдээлэл аваад авах магадлал нь маш өндөртэй. Хүүхдийн цахим хэрэглэгийг хянахын тулд parental control буюу эцэг эхийн хяналт зүйг дараах байдлаар идэвхжүүлнэ. YouTube-ийг жишээлбэл одоо мэдээллийн залуучуудын дунд мэдээллийг маш чухал их сурулж болцоод байгаа. YouTube-ийг бид нар бол Монголд хаах боломжгүй. Нийгмийн мэдээллийн сүлжээ бол олон нийтэд маш олон хүнд хүрэх боломжтой мэдээллийн сувг учраас ямар ч мэдээллийг би бусдад дамжуулсан гэсэн өөрөө хариуцлагатай хандах ёстой. Зарим тохиолдолд бол хуулийн хариуцлага хүлээж болно гэдгийг ухаарч мэдэх, ойлгох шаардлагатай. Энэ зүйлийг багш нар болон эцэг эхчүүд ойлгуулах шаардлагатай байгаа. Жишээлбэл гэмт хэргийн мэдээллийг детальчж олон нийтэд хүргэнэ гэдэг бол угаасаа гэмт хэргээс урьдчилан сэргийлэх тухай хуулийн дагуу хориотой байгаа. Тэгэхээр хуулийн хариуцлага хүлээх боломжтой нэгдүгээр хоёрдугаарч ясвартгооны хувьд мэдээллийг түгээж байгаа хүмүүс бол хариуцлагатай хандах ёстой гэдгийг ойлгох шаардлагатай байна. Цахим орчинд өөрийн хүссэн сэдвээр нэвтрүүлэг мэдээ мэдээлэл бэлтгэж олон мянган дагагчтай болсон контент бүтээгчид олон. Тэдний ютубер гэж нэрлэх нь ч бий. Хүмүүсийн анхаарлыг татах, олон дагагчтай болох хүслээр гэмт хэргийн шин чанартай нэвтрүүлэг цацаж, бусдад буруу дуурайлал болж байгаа хүмүүс ч энд бий. Тиймээс хийж байгаа нэвтрүүлэгтээ тодорхой босох хязгаар тавьж, эцэг эхчүүд ч хүүхдийнхээ цахим хэрэглээг хянаж үзэх цаг болжээ.